Одоо 200 кронуудын үед бол энэ багажны хаалга нь автоматар өөрөө хаагддаг буюу сордог ийм хаалгатай байгаа. За, манайхан бол энэ урд хаалган дээр кнопоо дарангууд миний багаж онгойхоо байчлаа гэж их орж ирдэг. За, энд нэг хоёр шалтгаан байдаг. Урд хайрцаган дээр байдаг багажны энэ автомат хаалтыг болиулдаг нэг кноп байгаа. Тэрийг бас ихэнхдээ түгээмэл дарсан байдаг. За, тэрнээс өөр гэх юм бол бас энэ багажны энэ хаалга маань өөрөө тоочиг зүрх эдэлгээний явцад энэ механик гэмтлийн чоожин дээр гарах тийм үеүд энэ багаж маань онгойхоо болдог. За, энэ хаалганы хувьд бол автоматар ингэж татна. Одоо ингэж хаагаад автоматар өөрөө ингэж татдаг, өөрийгөө сордог юу байгаа. Багаж байгаа. За, энэ бүхнээс урьдчилан сэргийлэх зам гэх юм бол энэ багажийг автоматар хаах үедээ ямар нэгэн байдлаар буцааж татах, энэ багажаа дүүртэл нь юм хийчээд өөрөөр нь багажаар нь соруулж ингэж чихэж хаахыг бол хориглодог. Чихэж хаахыг хориглодог. Тэгэхгүй манайхан болохоор ингэ дүүртэл юм хийчээд багажаараа ингэ шахаад татуулаад хаачангууд энэ чойж маань өөрөө механик гэмтэл гарах, доторх араа шүднүүд нь тоочгон зөрөх, хугарах гэх мэтчлэн ийм гэмтлүүд гардаг.